5 сарын 22-ноос 24-ний хооронд Дархан аймгийн Go Fight Club өөрсдөө анхны бие хамгаалалтын фестивалаа зохион байгуулсан. Гэхдээ Дархан хотод биш, Зулцангол амралтын газар хийж байгаа нь бусдаас шинэлэг онцгой байлаа. Миний үед энэ фестивал очиж агаар салхинд гарангаа гардын талааны хажуунаас нь үзэх сайхан боломж гарч ирсэн. Мөн тулааны бичлэг хийж тулаанчтайгаа танилцаж, жөөр өгөө шиг ярилцлаа авсан гэд амралтын 2 өдөр маш дурсамжтай өнгөрүүллээ. Тиймээс өөрөө очиж үзсэн анхны тулааны арга хэмжээ ихэн болж өнгөрсөн талаар влог маяг бэлтгэн хүргэж байна. Ингээд бичлэг эхлэе. Миний хувьд анх зүгээр очиж үзье гэсэн бодолтой байсан. Өмнө ерөөсөө ямар нэг тулааны хажуунаас нь үзэж байгааг болохоор ямар үдийг харахыг хүсэж байсан ч энэ фестивалыг зохион байгуулж байгаа зохион байгуулагчийн хүсэлтээр бичлэг хийж бусдад таниулах болсон юм. Мөн багш тасалжуулагч болоо тулдж байгаа тамирчтай танилцаж Монголын тулааны спорт ямар төвшөнд явж байгааг мэдэх сайхан боломж гарч ирсэн болохоор өөрт ихтэй GoPro, утасны стик, микрофон гэх мэт зүйлсээ аваад Улаанбаатар дархны зүг хөдлөлөө. Энэ фестивал нь үндсэн 2 хэсэгтэй. Эхнийх сонирхчдын кикбоксинг тэмцээн. 8-аас 18 хүртэлх насны хүүхдүүд нас жингийн ангиллаараа ялгаж хоорондоо өрсөлдөх юм. Харин дараагийнх нь мэдээж мэргэжлийн тулааны тоглолтууд. Шинэхүү гал манд хоёрыг толгойлгосон нийт 7 тулаан 23-ны орой болно. Дарханд ирснийхэн дараа шууд зулц руу явж Сан Resort гэх амралтын газар очлоо. Байранд ачаагаа үлдээчихэд тулаан болох газартайгаа танилцахад аврах том Монгол гэр дотор ринг барьж төгжүүлсэн байв. Миний 5 дахь өдөр баг зэрэг орой очсон ч тулаанчтай халт тулах мөчийг харж амжсан юм. Бүр тулаанчт маань надад ярьслан өгч өрсөлдөгчөө хэдүүд яаж тусах талаар ярьсан. 1-р үед дээр дутуу гаргана гэсэн. 20-р үед нокаутаар. Ерөнхийдөө бол 3 үеийн турш сайхан үзээ гараа гэж бодож байна. Ингэж тулаанчтайгаа танилцсаар эхний өдөр дууссан юм. Маргааш өглөө фестивалийн нээлт болж Go Fight Club үүсгэн байгуулж Минд Баярагш үгээ хэлснээр тэмцээн албан ёсоор эхэллээ. Найз нөхөрлөөд цаашдаа тэмцээн уралдаан дээр нэгэндээ дуусалдаг дэмждэг ингээ хамт олон болцоохын үүднээс энэ тэмцээнийг ингээ нэг хотгонд бүр ингээ цуглуулсан юм аа. Энэ фестивалд анхаас Go Fight, Эни клуб, Улаанбаатараас гал твжээ, Дайчин Монгол, Чингүү тим, Виктори клубүүд оролцсноос гадна Алс хотын Өмнөг аймгийн Ultimax клуб хүртэл ирсэн. Кикбоксинг тэмцээнүүд 1 минутаар 3 үе тулдах форматтай тул их хурдан болж өрнөх нь ойлгомжтой байв. Миний тамирчид маань хэрхэн халаалтай байдаг, мөн дасгалжуулагч нь хэрхэн сэтгэл зүйн бэлтгэгийг харж гэрчилсэн. Мөн шүүгчнэр хэрхэн шүүд тэмцээн яаж явагдгийг харсан юм. Бяцхан хүмүүсийн тулаанаас нэг хүлээлт үүсгээгүй байсан ч зарим нь үнэхээр гоё тулдж байсан. Нэмээд Монголын тулааны спортод өөрийн амьдралын 34 жилийг зориулж хувь нэмрээ оруулж буй ихэн болох Алтан пүрэв багштай танилцаж түүнээс ярилцлага авах боломж олдсон юм. 1992 оноос би дасгалжуулагч хийж байна. 34 жил болсон байна. Хүний одоо насанд бол их тоо боловч спортын хөгжих хугацаанд бол богино хугацаа. Анхудаа би энэ Монгол гэртийн тулааны эрийн засныг харж байна. Тэгээ энэ маань одоо энэ манай спортын бас онцлогийг харуулж байгаа. Сүүлийн 10 жилийн Дархан аймаг жил болгон амжилттай уралдаан тэмцээнд зохиож байгаа. Тэр дундаа энэ олон улсын дүрмийг энэ яг одоо энэ тэмцээн дээр мөрдүүлж ийм одоо чанар чансааны хувьд бол маш чансаатай юм тэмцээн болж байгаад миний хувьд бол баяртай байна. Өглөөний 10 цагаас эхэлсэн тэмцээн тамирчид маань ээлж ээлжээр ялтуудаа авсаар өдрийн 4 цагт дуслаа. Оройны тоглолтод бэлдэх ёстой тул ялсан тамирчид маань маргааш медалийн төлөөх тоглолтуудаа хийхээр болов. Орой 6 цагаас үндсэн шоу болох мэргэжлийн тулааны тоглолтууд болж жүжигчин Манлайбаатар болон Мотив онцлогийн дууч анх хоёр нар ирж нээлттэй эхлүүлснээр тулаан эхлэх болов. Эхний тулаанд Дархны Эни клубын тамирчин Буу Эрдэнэ, Гал Твжээ клубын тамирчин анх хоёртой мутаан төрөл 58 кг тулцсан. Буу Эрдэнэ бол Ушуу санда улсын аварга, кикбокс бол мутаан төрөлд улсаас хүртэл медаль хүртчихсэн тамирчин бол нөгөө талд анх хоёр нь кикбоксын улсын аварга, кикбоксын нийслэлийн аварга, давхар WBC мутаан холбооны улсын аварга болж байсан. Мөн шүтбоксын их наадаас мөнгөн медаль хүртчихсэн тамирчин юм. Тулааны эхний үе өгөө аваад өрнсөн ч хоёр дахь анх хоёр илүүрч гисэн. Өрсөлдөгч ээлж дараалал өвдөгснөөр шүүгч тоолж эхэллээ. Гэхдээ Буу Эрдэнэ бууж өглөө тулааны өрсөлдүүлсэн ч анх хоёр нэгэнтээ тулааны санаачлалыг авсан байсан тул 3 дахь дахин илүүрсэн юм. Ингэсээр анх хоёр шүүгчсэн нэгдсэн саналаар ялагч болж түүнээс яриа авах болсон тул түүний юу гэж ярьсан талаар хэдүүлээ сонсцгоё. За баяр сэтгэл ямар байна? Сэтгэл маш хангалуун байна. Тэгээд бэлтгэлийн дагуу үзэгүүдээ бас жоо харсалтай байна. Яг тулаан төлөв яг өөрөө чинь яг хүснээр байгаагүй мэн те? Хүснээр байгаагүй. Би өчтөр хэлсэн шиг 2 дугаар үе дээр нокаут дунгаад гэж хэлсэн. Гэтэ чадаагүй бүтэн тогсон. Яг 2 дугаар үедээ тоолсон л та гэтэл чадаагүй. Цаашдын төлөвлөгөө зорилго мөрөөдөл юу байна? Одоо бэлтгэлээсээ хийж байгаа. 7-8 сард хэцлээ явж хас талаанд оролцсон. Хятад руу те? Тэ, хятад руу. За цаашдын төлөвлөл, цаашдын карьерт амжилт хүсье. За баярлалаа. Дараагийн тулаанд Чингүүн тим клубын тамирчин Цог Бадрах, Ultimax клубын тамирчин Дархан Базартай K1 төрлөөр 51 кг тулцсан. Цог Бадрах бол WBC мутаан улсын аваргаас мөнгөн медаль, кикбокс улсын аваргаас хүрэл медаль хүртчихсэн тамирчин.
Харин дархан баазын шут боксын алтан медаль, кикбоксын улсын алт болон хошоо мөнгөн медальтайгаас гадна саяхан 3 сар тусан мутан улсын аваргын тэмцээнээс мөнгөн медаль хүртсэн тамирчин юм. Миний хувьд өмнөх тулаан дээр бичлэг хийх өнцгөө олж чадахгүй явж байгаад нэг гой байрал болсон. Ингэж дээрээс нь бичлэгснээр тулаан илүү тод харагдсан. Мөн цогцлтын чимээч тод сонсогдсон юм. Эхнүүд хоёр тулаач нэлээд замраагүй ихсэн. Гэхдээ үзүүштэй гоё сүд хийдэд байлаа. Дараа нь хоёрдугаар дархан баазын тоглоонд донцчтой байсан. Харин цоогоо дахь энэ өдөрсөлтөгчийнхээ эмзэг газар руу өшөглөөд авлаа. Азар хөнгөн тусч тулаан үргэлжлэхээр болтол цоогоо дахь дахиад нэг удаа бүлдэгтэв. Яг хөө иймэрхүү зүйлс тулаанд гарч ирдэг бол хоёр тулаач хоорондоо ойлголцож нэнийг хүндэлснээр тулаан үргэлжлэхээр болов. Үеийн сүүлээс дархан баазын дайралтууд үеийн эхлэлшийн оновчтой байсан. Өвдөг хөлөөр хүчтэй довтлсноор хоёрдугаар үеийг авлаа. Гуравдугаар үеийнхэн дархан баазар хөл рүү нөшөглөж, биерүүн жиж, араас нь дахин нэг өвдөлснөр цог батах газар өнөв. Цог батар хуг нь босч гараа өргөсөн ч 10 секунд дууссан тул дархан баазар ялагч боллоо. Харамсалтайгаар ялагдсан гэсэн цог батартаа цааш нь илүү хичээж өндөр амжилт үзүүлээрэй гэж хүсэн ёрой. Харин өрсөлдөгчөө дуусгасан дархан баазын сэтгэл ямар байсныг хитүүлээ сонсцгоё. Би бол яг холбогдлооны спортоор хичээллээд яг 1 жил болж байна. Яг ганцхан жилийн дараа ингээд анх удаа мэрэгчлийн талаанаа ингээд тэгээ анхныхаа мэрэгчлийн талаан дээр 3 дугаар үеийн төгсгөл дээр нокаут хийж айгүй бас ганга ялалтыг авсан байгаа. Тэгээд сэтгэл айгүй өндөр байна. Одоо ч гэсэндээ бас сэтгэж чадахгүй бол явж байна. Яг өөрөө чинь тулааны төлөвлөгөө 100% бүрэн хэрэгцсэн гэж бодож байна. Үгүй ээ, би чинь яг суур бол мутай бокс, кикбоксинг төрлөөр үзсэн болохоор бас жоохон хэцүү л байлаа. Одоо тэгвэл цаашдын зорилго төлөвлөгөө мөрөөдөл яг юу вэ? За цаашдын зорилго гэх юм бол би нөгөө нэг Black Combat тоглодог Эрхэн Баяр ахын дүү. Тийм. Тэгээд юу н ахыгаа дагаад дээшээгээ бас солимог талаар хичээллээд мутай боксоор One Championship холбоонд тоглох тийм том мөрөөдөлтэй байгаа. За тэгвэл цаашдын зорилго мөрөөдөл амжилтсан. Баярлалаа. 3 дахь тулаанд Go Fight клубын тамирчин Амар 2, Ultimax клубын тамирчин Билгүүтэйгээс K1 төрөлд 60 кг тулцсан. Амар 2 кикбокс нийслэлийн аварга алтан медаль, шутбокс анх дор их наадмын алтан медаль, мөн кикбокс улсын аваргаас мөнгө хүрэл медаль хүртчихсэн тамирчин юм. Харин нөгөө талд Билгүүтэй шутбокс олон улсын аварга шалгуулалт тэмцээнээс алтан медаль, шутбокс улсын аварга шалгуулалт тэмцээнээс алтан медаль хүртчихсэн тамирчин юм. Мөн саяхан 4 сар Туркийн Анталиад тулсан Кемпо дэлхийн аварга шалгуулалт тэмцээнд амжилттай оролцож, халуун талааны төрөлд алтан медаль, фул Кемпо төрөлд хүрэл медаль, хагас мэргэжлийн төрөлд хүрэл медаль, жүжигцүүгийн төрөлд мөн хүрэл медаль хүртсэн байв. Нэгдүгээр үеийн эхнээсд Билгүүтэй идэвхтэй байж хэд хэдэн цогцлууд оновчтой болгоод байлаа. Илүү хөнгөн хурдтай байж өрсөлдөгч рүүгээ олон тогтолж чадсан бол Амар 2-ын хувьд хэд хэдэн хий хөшөлтөж зайгаа нэг л мэдрэхгүй байсан. Гэхдээ цохилт оновчтой болгол нутагтан дэмжих хүмүүс ирэх байгаа мэдэрч байсан юм. Улмаар төгсгөлийг сайн хийж ихний үед дуслаа. Хэмнэлээ мэдэрсэн Амар 2 2 дугаар довтлогоо нэрчимж эхлэв. Дасгалжуулагч Мэндэ агшурт хажуунаас нэлээд эрчтэй байсан. 2 дугаар үг нь энэ тэнцүүгээ явж байсан ч Амар 2-ын гүйцэтгэл онцгойрч өрсөлдөгчөө илүү гэж эхэллээ. Улмаар биерүүн өдөөснөө тулаан дууссан юм. Билгүүтэй ши чанга өрсөлдөгчийг ялсанд Амар 2 маш баяртай байсан бөгөөд өөрийн гүйцэтгэлд үнэхээр сэтгэл хангалуун байсан гэдгийг хэлсэн юм. Сэтгэл маш өндөр байна. Тэгээд өрсөлдөгч таашин тамирчин маань маш хүчтэй байлаа. Тэгээд хүн гизэнд нүгдэл дуусгасан баяртай байна. Дараагийн тулаан ч юм уу цаашдын төлөвлөгөө байгаа юу? Цаашдаа том холбоонд тулдахыг мөрөөдөж байна. Цаашдын холимоор юу эсвэл яг одоо кикбоксоор мутайгаар юу? Кикбокс, MMA ер нь төрлөөр л хэрнэ. Тиймээс Амар 2-т цааш нь замлалтанд амжилт хүсье. Дараагийн тулаан бол энэ шоуны цор ганц эмэгтэй тулаачдын тулаан байсан юм. Ultimax клубын тэргэл Victory клубын Анужингийн эсрэг 60 кг тулцсан. Энэ тулаанаас өмнө нэг зүйл хэлэхэд энэ фестивал тулцсан тулаачдын гаргасан амжилтууд асар их байсан тул миний хувьд товчилж хэлж байгаа. Ялангуяа хоёр эмэгтэй тамирчтай амжилт дэндүү их. Тэргэлийн үдэхэд Кемпо дэлхийн аварга шалгуулалт тэмцээнээс 2 алт 2 мөнгөн медаль хүртсэн. Мөн Монгол зоолон кикбокс улсын аварга шалгуулалт тэмцээнээс алтан медаль авсан гэд дуусч олон амжилттай тулаанч байлаа. Харин Анужингийн амжилтыг хараад толгой дотор шууд Daenerys Targaryen бодогдсон. The mother of dragons, the Khaleesi of the great grass sea, the unburnt, the breaker of chains. 2024 оны WBC холбооны мутант төрөл залуучуудын дэлхийн аварга, IFMA мутант зүүн Азийн аварга, IFMA мутант дэлхийн аваргаас хүрэл медаль хүртсэн тамирчин гэж хэлэхэд хэр сайн тамирчин бэ гэдгийг мэдээд хангалттай гэж бодож байна. Тэмдэж Анужи илүү нийтгийг харуулж өрсөлдөгчөө эхний 90 секундэд тоолуулсан. Энэ тулаан хэд нэг талдаа эхэлсэн юм.
Тулаан дууслаа гэж бодсон ч тэргэл бууж өгөлгүй тулаанаа үргэлжлүүлсэн. Хэдий ялагдж байгаа ч гэсэн хариу цогцлоо төгснөр эхний үед дуслаа. Хоёрдугаар үеийн эхлэл тэргэл идэвхтэй байсан ч Ануужингийн тоглоход эндүү байсан. Улмаар дасгалжуулагч нь альчуураа өгснөөр тулаан дууссан юм. Ануужингууд ийм эцэг байдлаар ялсан ч тулааны 2 дугаар дуусгасандаа баг зэрэг дурлцхан байсан. Тэгчээ бүр 2 дугаар дуусгасан биз дээ. Уун нэг дээр дуусгах гэж бодчихсон. Нэг дээр дуусгасан чадаагүй юм тий. Цааш нь ер нь зорилго төлөвлөгөө юу байна? Бэлтгэлээ саягаад тэгээд сайжраад мэрэгжлийн зөндөө тулаанд орно. Ямар чиглэлээр вэ? Утаагаар, кикбоксоор. Тиймээс цааш зөндөө олон тулаан нэгдүгээр дуусгасаа гэж хүсэн өрөө юу? Дараагийн тулаанд Victory клубын тамирч Үг Хашихаа, Ultimax клубын тамирч Инх Бэлгүүнээс 70 кг тулсан. Хашихаа нь IFM-ийн мутан өсвөрийн дэлхийн авар шалгуулалт тэмцээнээс мөнгөн медаль, WBC холбооны мутан дэлхийн авар шалгуулалт тэмцээнээс мөнгөн медаль хүртжсэн. Мөн кикбоксинд 7 удаагийн, мутан 5 удаагийн улсын авар тамирч юм. Харин Инх Бэлгүүн шүтбокс улсын авар шалгуулалт тэмцээнээс 3 алт 2 мөнгө, Монголд улсын авар шалгуулалт тэмцээнээс 2 алт 1 хүрэл, Холливуд талааны улсын авар шалгуулалт тэмцээнээс 1 мөнгө 1 хүрэл медаль хүртсэн тамирчин байлаа. Энэ тулааны эхнүү маш ширүүн ихсэн. Хоёр тулаанч нэг нүргээ ээлж дараалан цогцолтууд өгч үзэгд үнэхээр урамтай тулдж байлаа. Гэхдээ Инх Бэлгүүний цохилт оновчтой байж Хашихагийн амнаас цус гаргасан. Гэхдээ Хашихаа сандарсан зөвлөгөө илүү урагшилж догшин тулдсан. Цохилт өгөх ажуур Инх Бэлгүүний 3 руу дайрч өрсөлдөгчөө сулруулж байлаа. Сүүлийн мөчд хүчтэй кита өгснөр эхний үед дууссан юм. Хоёрдугаар Хашихаа өөрийгөө үнэхээр мэдэрсэн байв. Эхний үед байсан ч их ширүүн байж урд төлөр нь өшөө илүү их тайрав. Хөлдөө олон цохилт авсан Инх Бэлгүүн хүнд байдалд орж шүүгчээр тоолуулж эхэллээ. Хэдий хөл дээрээ зогсож тулаанаа үргэлжлүүлсэн ч Хашихаа нэгэнтээ цус үнэрсэн байлаа. Ердөө 30 секундын дараа дахин Инх Бэлгүүнийг газар суулгав. Ингээд дууслаа гэж бодсон ч Инх Бэлгүүн дуусах болоогүй байлаа. Гэхдээ 20 секундын дараа Хашихаа нэг мөр дуусгасан билээ. Хэрвээ энэ шоунд UFC шиг бонус өгдөг байснууд би Үг Хашихаад өгөх байлаа. Ийм тасархай ганган ялт байгуулсан Хашихагийн сэтгэл ямар байсан сонсцгоё. Би өмнөх тэмцээнүүд дээр дандаа мотоо гаргаад ер нь дандаа амархан зоддог гэсэн энэ удаагийн тэмцээн дээр мэрэгчлэр зодтолсон болохоор айгүй өөр байна. Тийм хөвдөлт их байна. Эхний раунд дээр хамраас цус гарсан ч гэсэн яг дараа нь яг яаж ялсан тэр сэтгэл зүгээс уулзаж. Уусаал дайрах, уусаал дайр тэгэл ус дайрал. Мөн нөгөө талд гой тулцсан Инх Бэлгүүнээс ч гэсэн ярилцлага авч чадсан. Айгуу чанга өрсөлдөгч байлаа. Миний тулж байсан хамгийн чанга өрсөлдөгч. Үг Хашихаа гэдэг залуу байгаа. Надаас нэг дүү юм байлээ. Энэ жил 17 хүрч байгаа. Тэгээд мутай сууртай хүчтэй тамирчин байлаа л гэж. Нэгдүгээр үедээ хитрхи унах гэж улаарад тэгээд цуцаад тэгээ нөгөө хөлийн кета гэдэг техник байгаа. Тэрэн тлийг оногдчихлоо одоо. Одоо цаашдын төлөвлөгөө зорилоо дараагийн тулаан байгаа юу? Дараагийн тулаан байгаа. Одоо бас нэх удахгүй мэрэгжлийн тулаан гарч болох хаа манай клубээс зохиож магадгүй. Тийм учраас тэрэн дээр одоо бас тултнаа, холимоор тултнаа л гэж бодож байна. Тиймээс хоёр тулаанчдаа цаасан зорилгот нь амжилт хүсье. Сүүлээсээ хоёр дахь буюу UFC-гийн хэллэгээр дэд өргөл тулаанд Victory клубын мөнх өргөл, Go Fight клубын Батөрчд 78 кг-д мутаан төрлөөр тулцсан. Мөнх өргөлөс Shootbox улсын аварга, WBC мутаан улсын аварга, WBC мутаан мэргэжлийн халц тулааны аварга гэсэн амжилттай бол Батөрч мөн адил Shootbox улсын аварга, мутаан улсын аварга, Kickbox нийслэлийн аварга, Kickbox улсын аваргаас хүрэл медаль хүртсэн тамирчин байлаа. Гэтэ өнтөө үзчихсэн чинь нэг охин оролоод ирэх. Охин өнтөө үзсэн бол нутаг дэсгэртэй. Эхнүүд Батөрч идэвхтэй байсан ч юм л саваад байв. Мөнх өргөл харин 50 гэсэн ч цогц онцтой болсонтой Батөрчс арай бага байсан. Хоёрдугаард мөнх өргөл өсөлтөгчөө өдөж саваагийн дуурайж байлаа. Ийм үйлдэл тулааны дундуур гаргаж байгаа нь өөртөө ихтэй байгаад давхар илтгэж байсан. Тэгсэн ч Батөрч саваагаа үргэлжлүүлж идэвхтэй хിവэрэ байлаа. Харин мөнх өргөлөд Батөрчгийн төдөлөө харагдахгүй явсаар 2 дугаар үед дуусав. Гэхдээ 3 дугаар мөнх өргөл сайн эхлүүлж хэд хэдэн цогц оновчтой болгов. Нөгөө тал Батөрчийн саваануудаас оновчтой байсан. Гэхдээ үеийн сүүлээс Батөрч илүү төгсөж идэвхтэй байж цогцлтуудаа оновчтой болгож чадсанаар шүүгчдийн нэгдсэн саналаар ялагч болсон билээ. Хэдий ялсан ч тэр өөрийн гүйцэтгэлтэй сэтгэл дундуур байсан. За Батөрч одоо яг юу мэдчихэж байна? Сэтгэл ямар байна? Сэтгэл дээр нь маш муу байна. Яг өөрийнхөө санснаар тоглож чадаагүй. Тэгээ халаалж жоохон муутай. Жоохон муу тоглолоо гэж өөрөө дүгнэж байна. Дараагийн төлөв юу байна? Дараагийн төлөв одоо 6 сарын 27-нд Солонгосын холбоонд MMA тулаан тэрнийхээ бэлтгэлийг үүнээс илүү тавтнаа гэж.
Хэдэн килограмм тулдах вэ? 75 кг. Тиймээс удахгүй хийх гэж байгаа тулаандаа ялт байгуулласаа гэж хүсэн өрөө юу. Ингээд манай оргил тулаан эхэллээ. Оргил тулаанд Бурхан Алтан клубын тамирчин Гал Мандах, Окто клубын тамирчин Үлзий сайхны шинжхүүнээр 78 кг-д MMA төрлөө 5 минутаар 3 үе тулдахаар болсон. Гал Мандахын хувьд кикбоксийн улсын аварга, нутаа улсын аваргын мөнгө, шүд боксын улсын аваргын хүрэл, увшуу сандаа улсын аваргын хүрэл медаль хүртчихсэн тамирчин юм. Харин шинжхүүгийн хувьд Power Expo халц тулааны аварга, шүд боксын улсын аварга болж байсан. Хэрвээ та бүхэн санаж байвал 2024 оны 10 сард Дархан United Arena-д Жалам харын эсрэг тулдаж байсан туршлагатай тулаанч байлаа. Тиймдээ ихний үед маш амархан тейктаун нээж дээр нь гарав. Үргэлжлүүлээд байрлалаа ахиулж full mount авч ground pound өгсөн. Гэхдээ Гал Мандах тэсэж үлдсэн. Шүүгч босоос тулааны дахин ихлүүлснээр ихний үе өндөрлөлөө. Хоёрдугаар жишээний дахин тейктаун амжилттай болгож хажуунаас байрлалаа ахиулж дахин full mount авсан. Дахин дээрэс нь ground pound өгсөн ч Гал Мандах сайн тэсэж байлаа. Гэхдээ шинэхүү 10 бар авснаар тулаан дууссан юм. Гал Мандах тайп өгөөгүй ч гэсэн шүүгч түүнийг эрсдэлд оруулахгүй тулд тулааныг зогсоосон. Ингэснээр шинэхүү ялагч бол шоуг хаасан юм. Түүний дараагийн зорилго юу вэ гэдэг одоо хэдүүлээ сонсцгоё. Сэтгэл гоё юм. Дархандаа нэг жил гарны дараа Тархуул аймагт тахтуулаа илээ. Өмнө нь бол би Жалган Мартин нэг шүтбокс аваргын бүсний төлөө тултаад харамсалтайгаар нэг жоо маргаантай юм болоо тэгэхээр no contest маягийн юм байсан. Тэр үргэлжлүүлж би шир зааж тоглоо тэгээд 3 дугаар үед дээр хожигдоод аваргын бүс алдсан мөн тэрний дахиад аагаа нэг худалтай байгаа. Тийм утгаараа тэгээд дархан дээр дахиад тулааны хэлээ баяртай. Ясандаа маш баяртай. Өнөөдрийн тулааны төлөвлөгөө яг бүрэн хэрэгжсэн үү? Тэгээд ерөнхийдөө бол бүрэн байлаа. Бисээ 5 сарын 10-нд Power Expo гэдэг бас фестивал дээр тулаанд орчод ирсэн тэгээд айлгах өөртөө бэлтгэхийн тул багтаа ерөнхийдөө дуусгах хэрэгжсэн. Тэгээд дүүтэйгээ өмнө энэ залуугаас өөр нэг том амтай залуу байсан. Тэр залуу маань жиндээ орч чадаагүй гэдэг. Тэгээд өрсөлдөх залуудаа гарч тулсан маш их баяртай. Бас маш их баярлаа. Одоо тэгвэл дараагийн төлөвлөгөө Жалмартаа дахиж үзсэн тийм. Ерөнхийдөө Жалмартаа дахиад нэг дагаа нэхээ тэгээ бүсээ хамгаалах юм хамгаалахгүй юм гэдэг талтай л ярилцж байгаа. За баярлалаа. Дараагийн тулаанд амжилт хүсье. Баярлалаа маш баярлалаа. Гал Мандахчаас өөрийн тулааны сэтгэлдээ болцсон. Одоо яг юу мэдчих чинь? Ер нь бол өрсөлдөгч бас хитрхээ бассан байна. Ер нь бол барчнаа гэж бодсон үнэхээр бассан байна. Бэлтгэл дутуу байсан. Тэр л өөр миний буруу шийдвэр баг. Ер нь бол барилдаа нар ер нь барчнаа гэж ер нь бол өрсөлдөгч их бассан. Дотроо л тэгээд ерөөхдөө тэгээд тэр миний буруу юм баг шүү байна. Одоо цаашийн төлөвлөгөө бодсон байгаа юу? Ер нь цаашдаа бол тэгээд бэлтгэлтэй ер нь бол дахиад нэг үзнэ л гэж бодож байна. Тиймээс бэлтгэлээ улам сайн хийж дараагийн тулаан тэмцээнүүдэд амжилттай байгаарай гэж хүсэн өрөө юу. Ингээд манай үндсэн арга хэмжээ маань дуусч амархаар боллоо. Мөн арга хэмжээний дараа гадаас ас орсон байсан энэ өдрийг онцгой болгосон бас нэг хүчин зүйл байсан юм. Сүүлийн өдөр нь кикбоксинг тэмцээнд тулдж буй хүүхдүүд медалийн төлөөх тулаануудаа хийсэн. Энэ фестивалд ирсэн 7 багаас ийм олон чадварлаг хүүхдүүд хараад үнэхээр урамтай байсан. Нас чинь дээшлэх тусам тулаан илүү үзүүштэй болж байв. Өдөр тийшээ бүх тулаанууд дууснаар хаалтын үйл ажиллагаа эхэлсэн. Өөр насны өөр жингийн ангилалтай олон хүмүүс гарч иж медаль шагналууд авч өөрсдөө хичээл зүтгэлээ урамшуулж байлаа. Энэ тэмцээнд шилдэг эрэгтэй тамирчин Виктори клубын тамирчин Бямторж шалгарсан бол шилдэг эмэгтэй тамирчин Галтивжи клубын тамирчин Мөнх Чимэг тодорсон. Мөн багийн үзүүлэлтээр 3 дугаарыг Мөнхбаатар агштай Виктори клуб, 2 дугаарыг Эдэн мөрөн багштай Галтивжи клуб, 1-р ганцооч агштай Дайчин Монгол клуб тодорсон юм. Тиймээс амжилттай оролцсон баг тамирчдаа бүгдэнд нь баяр хүргэе. Бичлэг маань энэ үрээ дуусч байна. Энэ фестивалийн ачаар би маш олон хүмүүстэй танилцж, олон зүйл сурч, Монголын тулааны урлаг ямар хэмжээнд явж байгаа талаар мэдлэгтэй болсон. Бас Монголын тулааны ертөнцид ямар шилдэг тамирчид байдгийг давхар мэдж авлаа. Тиймээс энэ фестивалыг амжилттай зохион байгуулж, над руу урилга илгээж, бүх боломжоор хангасан GoGo Fight клубын дасгалжуулагч Минд баяр болон ерөнхий зохион байгуулагч Аюко ихчтэй баярлалаа гэж хэлье. Мөн өдийн минь баясгаж, үзүүчтэй тулаан төлөвлөс бүх тулаачтай давхар талархснаа илэрхийлье. Эцэст нь дахиад хэлэхэд дурсамжтай мөрч үлдээж чадсан GoGo Fight клубын хамт олон болон фестивальд хүрэлцэн ирсэн бүх хүмүүст маш их баярлалаа.